Хос хоёр төлөөлөгч асуулт асууя. Хос хоёр төлөөлөгч. За энэ төсөл өөрөө маш чухал төсөл л дээ. Хэдүүлээ нөгөө мэдээллийн хоорондоо солилцдгүй учраас ийм төсөл буцалтгүйгээр хэрэгжээд нөгөө талд нь бид нэр үүрэг хүлээсэн байдаг. 6.5 сая евроны үүрэг бид нар хүлээж байгаа байхгүй нийслэл. Тэгтэл нөгөө талдаа бид нэр 40 тэрбум төгрөгийг үнгүүгээр танаа байрыг янзлаад өгье гэдэг ингээд төсөв дээр тавьчихсан. Нөгөө талдаа бид нар энэ буцалтгүй тусламжид үүрэг хүлээсэн байдаг. Одоо баг 40 тэрбум төгрөгийн худалдаа авах ажиллагаа зарлагдаад ажил нь баг гэрээлэх шатанд тавьж. Тэгэхээр энэний уялдааг ер нь энэ хөрөнгө оруулалтынхаа уялдааг хэзээ хэдүүлэн ингэж хангаж сурах вэ? За Улаанбаатар хотын иргэдийн энэ орон сууцны баг 20 орчим угсармал байранд байна гэдэг энэ танилцуулганд байна л да. Тэгэхээр хуучны орон сууцнуудыг угсармал орон сууцыг засгаж байгаа гэж ойлгож байна. Өнгө дизайн энтрээ та хэд ер нь яаж нөгөө 20-40-тоогоо ууж байгаа юу, мэрэгжлийн байгууллагада энийг ямар зөвлөмж өгж байгаа вэ? 22 онд стандарт өөрчлөгдөд тэр хөөсөн фасадыг зөвшөөрөхөө болцсон. Тэгээ ямар одоо металлыг та хэд өнгөнийхөө сонголтод нэгт өгж байгаа. За тэгээд энэ жилийн төсвийн тодтолд 9.2 тэрбум төгрөг тусгуулах юм саналтай байна гэж чинь энэ саяны тодтолд энэ санал нь тусгагдсан юм уу? За энэ дүүргүүд дээр тавигдсан 40 тэрбум төгрөгнөөс одоо худалдаа авах ажиллагаан зарлагдаагүй хэдэн ажиллагаа. Тэндээсээ шилжүүлж энэ юуг одоо хангахгүй бол манай төсөв бол ингээд баг 10 тэрбум төгрөг гаргах орон зай бол байхгүй гэж харж байна. За 2025 онд орон нутгийн хөгжүүлэх сангаас 26 онд одоо бас дахиад орон нутгийн хөгжүүлэх сангаас мөнгө гарна. Тэгэхээр энэ яаж төсөлтөйгөө уйх тал дээр тамийн газар болон цагирчийн ажлын алба ямар төлөвлөгөөтэй ажиллаж байгаа. За манай хаан уул дүүргээс энэ төсөлд хамрагдж байгаа орон сууц байгаа юу? Энэ мэдээллийг иргэдэд өгөхгүй болохоор мэдээлэл дойрхон хүмүүс нь л нөгөө 100% сөөхийн оршин суугчдаас мэдээлэл авчиад байгаа байхгүй. Ер нь энэ төслийн нэг жид юм уу цагирчийн ажлын алба энэ гизийн төсөл хариуцж байгаа хүмүүс яг хизээ энэ нийтэд ард иргэдэд энэ мэдээллийг өгч саяны энэ сонголтыг хийсэн бэ гэдэг бас асуултыг асуумаар байна. За тэгээ бас тэр өнгөний юун дээр 20-40-тэй нийлж байгаа юу манай өнгө дизайн одоо юунд загваранд таарж байгаа юу гэдэг дээрс тодруулахмаар. Бацраг төлөөлөгч хариулъя. 3 асуулт байна. Асуулт төлөөлөгч асуулт хариулъя. За өнгө дизайн дээр угаасаа Улаанбаатар хотын стандартын өнгөний код байдаг. Бүх дүүргүүдийг ер нь өнгийг 20-40 дээр чинь тусгасан байгаа, кодлсон байгаа. За мөн адилхан дүүргүүдийн хийгдэж байгаа болон манай төсөл дээр явж байгаа төслүүд дээр бол бүгдэн дээр өнгөний код өгж байгаа. Өнөөдөр бас дүүргийг онцлогийг харуулсан юм өнгөнүүдийг барилгын бас өнгө дизайныг бас тааруулсан юм өнгө дизайныг бол оруулж явж байгаа гэж ойлгож байна. За эх жил бол энэ тодтолд бол одоо энэ жилийн суугд 2.6 сая евро бол орцсон байгаа. Тэгээд тусцсан байгаа гэсэн үг. Энийг төслийг хэрэгжүүлэх юм боломж олцоо бол бас бүрдэж байна гэж ойлгож байгаа. Өнгөрсөн жилүүдэд мэдээлэл яагаад өгөөгүй вэ гэдгээр бол бидний хувьд бол энэ 50% гэдэг тууцын 2023 оны шийдвэр иргэдэд бас жоохон хүндрэл бэрхшээл болсон гэж ойлгосон. Тэгээ өнөөдөр бид нар бас 25% хүртэл тогтоож ээж иргэдийн бас энэ иргэдээс гарч байгаа нөгөө буцаан төлөлтийг бас багасгаж ээж энэ төслийг хэрэгжүүлэх юм боломж үрдэнэ гэж харж байна. За эх жил 2026 оны төсөв дээр бол яг энэ үнгүү хийгдэх гэдгийг болиулаад энэ төсөл рүүгээ оруулаад иргэн төлөгдөх 25% руугаа оруулж явъя гэдэг юм бас төлөвлөгөөтэй явж байгаа. Эх жил бол энэ тамгын газарт энэ төсөв дээр бол манай энэ төслийг бол яг энэ гизийн төслээрээ явна гэсэн юм төлөвлөгөөтэй явж байгаа гэж ойлгож байна. За баярлалаа. Ажлын хэсгээс нэмж хариулах уу? За ажлын хэсгээс нэмж хариулъя. Зүүн талын микрофон. Юун дээр иргэд яаж хамрагдж байгаа гэдэг асуулт. За энэ төсвийн хорон дээр сууж өмчтэй холбооны дараа галуудах тарах байгаа. Сууж өмчтэй холбоогоор тарааж мэдээлэл дөрвж байгаа. За мөн гизийн PR-ын баг бол бүх дүүргүүдийн хот төрөлтийн газартай хамтраад дүүрэг болон дээр уулзалтууд хийж байгаа. Бүх сөөгийн дарга нарын цуглуулж бид нар бүх дүүргүүдээр уулзалтууд хийсэн учраас мэдээллийн хувьд бол хангалттай хүрсэн байгаа. За харин хамгийн гол нь иргэн төлөлтийн юм дээр эргэлзээтэй байдаг хүмүүс. За Бацраг төлөөлөгч. Нэмээд бас хариулахад энэ гизийн төслийг энэ олон улсын өсөлгөө тусламж нь фасадын төслийг бол ер нь бол одоо бол
бид нар энэ хувь хэмжээгээ тохирчих юм бол бүх хороод болон сөөхүүдэд дахин бид нар явж сургалт болон зөвлөмж зараа иргэдийн саналыг бол аваад төслөө дахин бас эрчимжүүлэх ажилд орно гэж төлөвлөж байгаа. За одоо бид нар энэ 25%-ийг энэ иргэдийн хурлаар тогтоогоод өгвөл эх 7 хоногт бид нар тузыг хоролдуулж энэ шийдвэрээ баталгаажуулж бүх дүүргүүдээр явна гэж ойлгож байна. Бас мөн төлөөлөгч нарыг бас хамтдаа явж энэ төслийг бас танилцуулахад бас та бүхнийгээ хүсэж байна. Тодруулж асуух асуулт төлөөлөгч асуулт асууж дууслаа.